маань энэ заалыг нь хараатахаарай. Албан тушаал ярихаар энд яаж багтаж яд цуглддаг? Өнөөдөр Монгол улс эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг шийдэх асуудал гарахад эрх өрчт маань яаж хандж байгаа нэг дүрсийн танаа харуулхыг би хүсэж байна. Хоёр жилийн өмнө Монгол улсын хэрэгдийг ажилтай болгоно, орлоготой болгоно гэсэн ийм хөтөлбөр гаргасан. Ажилтай орлоготой Монгол хүн. Хүн амынхаа үндсэн хэрэгцээг тогтвортой хангана. Мах гурил маань юу болж байгаа вэ? Эм тариа эмчилгээний өртөг юу болж байгаа вэ? Одоо энэ хөтөлбөр дахиад цахилгаан дулааны үнийг нэмнэ. Америкт юм байт юм аа, Европт юм байт юм аа, бид нэмнэ л гэдэг оруулж ирж байдаг. Өөрөө өөригөө тэтгэх чадвартай, олон улсад өрсөлдөх чадвартай эдийн засгтай болно гэсэн байна. Өөрөө өөригөө авч явсан Монгол улс өнөөдөр үр зээл тавихгүй бол явах чадвар алдчихал байгаа бодит дүр төрх маань энд байна шүү дээ. Үнэхээр харамсалтай, гонигтай. Засгийн газар маань сургамж аваагүй ийм хөтөлбөрийг оруулж ирж байна. Өнөөдөр 2 жилийн дараа өнөөдрийн бодит үр дүнгийн талаар энд ямар ч дүгнэлт алга. Яагаад ийм нөхцөл байдал үүсч байгааг гэдэг дүгнэлт байхгүйгээр ахад баахан хоосон зорилт цаас хоосон PR ахаа хэлээ PR тарих угаалт. Би сайхан хоол нэрлээд үе та нар халбагдаад байл гэсэн үгтэй айлх. Тархаа үг өгдөө. Энэ 100 хоногт хийх ажлыг ингээд харлаа л да. Яралта Монгол улсын өрийг нэмэгдүүлье гэдэг зорилт орж ирж байна. Бага хитэн төрийн өмчийг, орд газрыг, элчээрийг, газар тариалын газрыг хувааж өмчлөё гэж байна. Газар шороогоо ухнаа. Гаднаас авах ажиллах хүчээ нэлээ нэмчийа болохоо байлаа гэж байна. Таван толгоогоо гадныханд өгчий. Оюутлахоо дээр буулт хийчий. Тэр уран ирээд байгаа саад хийгээд байгаа нутгийн иргэдийг энэ компаниудад ажиллах болцоо нь хангаа нэг амын хаагаад үгүй гэсэн. Энд бодиттой зорилтууд тавьсан байх юм. Одоо бүр ил цагаандаа гарсан. Тэгээ ямар үр дүн гарах вэ гэж тодорхой. Үр дүн яаж гарах вэ гэдэг ерөнхий сайд маань хариулж ирч чадахгүй байна л да. Би үр дүн хэлээ л да. Үнэхээр ийм байдлаар. Юаны swap гэж юм орж ирж байна. 20 тэрбум юанаар Монгол улсын гадаад хэрэг нэмэгдүүлэх гэсэн үг шүү дээ. Swap хэлцэр гэж. 3.5 тэрбум доллартай тэнцэх. 20 тэрбум юанд үндсэндээ юаны зах зээлд Монгол улсаа хадаг бариад авчих ёо л гэсэн бодлого орж ирж байна. Мөнгө хөвлж нийлүүлэх гэсэн бодлого орж ирж байна. Ямар үр дүн хүрэх юм? Ойлгомжтой. Ханш 100 оны дараа 2000 авах юм байна. За энэ үн чөлөөлөө цахилгаан дулаа нэмэгдэх юм байна. Энийг дагаад инфляци автдах юм байна. Өргөн хэрэглэн барааны өсөх юм байна. Тодорхой харагдаж байна. Монгол улсын гадаад үр нэлээ нэмэгдсэн. Монгол улсын зээл зах зэрэг ахаад унтсан байх юм байна. Байгаль орчны талаар олсон олд амжилтаасаа нэлээ ухарчихсан газар сайгүй ухдаг дэсэлдэг ажил нэхэлчихсэн байх юм байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын төсөвнөд 500 тэрбум орчмоор тасарч яваа. Тэгээд ахаа 100 оны дараа ахаа төсвийн тодтол хийх ёстой гэд өөлөд ороод ирэх юм байна. Энд дээр нэг минутыг нэг мөсө өгсөн байгаа. Нэг мөсө өгөө дуусгасан байгаа. Үг хэлвүү те. Өгдөг минутыг бөөнөр нь өгөө дуусгасан байна. 5 минут. Тасалсах хүртэл явсан минутыг өгөө дахиад нэмж өгсөн байна. Компьютер дээр. За, улсын хурлын гишүүд асуулт